дахиад прессинг бол зүгээр та нэг паникнд орж байгаа шүү. Плей-офф дөнгөж эхэлж байна тийм биз дээ. Одоо ерөөс 1-0 гэсэн үг шүү дээ. 3 тоглолтоо суурлын 1-0 болцсон байна гэсэн үг шүү дээ, тийм үү? Тэр тийм бол тиймэрхүү сэтгүүтэй бай заяа одоо. The main thing against this team, don't expect help from your teammates. You must play very good defense one-on-one. One-on-one. Don't expect help from your teammates. Одоо чи яг чи өөрийнхөө багийн хамтрагчаас одоо ингэж тусна гэж бити бодоорой. Чи яг өөрөө нэгэн сэргийг өөрөө хамгаалтаа сайн хийн гэж бодоорой гэж байна. За довтлогоон дээр дахиад хэлье. Урдан довтлогоо явахгүй бол зүгээр л ороод задлаад хамгаалт гэж байгаа ажлаар заяа. Урдан довтлогоо явахгүй бол бид тэр юундаа яарад байгаа юм бэ? Ухаантай бай. Тэр хүмүүсийг ажил хамгаалтан дээр ажиллуулад нэлээд пасс өгөөд гамбаа хоёрт боломж аваад буцаад довтлогоонд орох гэж тэр хүмүүс бодсон шүү дээ. Өө shit би одоо дахиад хамгаалах юм гээд энэ бодлыг давиг бүөх хэрэгтэй заяа. Дахиад хэлье. Прессинг бол зүгээр л та нэг паникнд орж байгаа шүү. Бүх хүн бөмбөг аваад 1 секунд хараа шүү заяа. Бөмбөг авлаа 1 секунд харлаа. Тэгээд юу болох вэ? Бити бөмбөг аваад шууд чидрүү агаар дээр ч юм уу заяа. За бүгд тайшруулж явахгүй шүү заяа. Халаалтай эхнээсээ хүчтэй хийгээд бүгд явдгаараа яваад за эхнээсээ эхний гарсыг бүгд. За. Эй! 3 2 1 Time out. Time out. Дөнгөж 1-р үеийн төгсгөл тийм үү? Угаасаа айл хүчтэй гэж бид нар мэдчихсэн биз дээ. Одоо энийг нь эсрэг хой. Энийг нь эсрэг бити довтгоон дээр яар заяа. Окей? Бити найдаж пас өг. Батгаас ямаас пас өг заяа. Хагас цагийн завсарлагаанаар зарим хүмүүсийн нүрийг харлаа. Өө хожигдж байгаа шинж байхгүй инээгээл. Сая тоглолтын төгсгөл хараад бүгд инээгээл. Тэгэхээр бид нар хоорондоо яриад байгаа байхгүй юу? Эдгээр хожигд дуртай байгаа юм байна. Жон сэтгэл зүрхээ зориулж тогломоор байна залуучууд аа. Эцэг та нар өөрсдөө л тоглож байгаа шүү дээ. Тийм биз дээ. Бид нар талбайд тоглохгүй байгаа шүү дээ. Хамгаалж байгаа юм шиг харагддаг. Хамгаалж байгаа хоёрыг бид нар ялахтайгаа шүү дээ өнөөдөр. Та нар зүгээр хамгаалж байгаа юм шиг дагаад хамгаалж байгаа юм шиг харагдаж байгаа байхгүй юу? Тэрнээс бүх үйлдэлээр та нар хоцсож шít. Өнөөдөр одоо яаж одоо өнөөдрөөс илүү хожих юм бэ хүн те? Ууртаа орж ирсэн ууртаа л орж ирж шít. Хожигч байгаа хүн чинь ууралдах юм уу? Аалыг барь гэж боддох юм уу? Эндээс харахад хэлсэн шүү дээ. Тайшруулж болохгүй шүү. Халаалтан дээр тэр урсж байгаа царай мэрэг харал та. Хүчтэй хэд яваа бие мие халаачхал та. Ингэж гуйчж халж малаад. Хэлсэн шүү дээ. Вогийн гэсэн илээ шүү дээ вогийн ахчаа. Жоо хүчтэй явчихаа. Халаалтнаас л унжир эхэлсэн шүү дээ. Тэгээ маргааш бэлтгэлдээ ороод нөгөөдөр дахиад fight. Нөгөөдрийн тоглолт бүр хэцүү болно. Та нар өөрсдөө ингээм амьдралаа хэцүү болгоод байна шүү дээ. Нөгөөдрөд хожихгүй болохгүй. Харин нөгөөдөр та нар ийм байдалтай бол хожихгүй. Нэг сэтгэл үнэртэхгүй шүү.
болж шүү заяа. Тав шидэж болно заяа. Анад шидэж болно. Гэхдээ андыг эйгүү шидүүлмээр байна заяа. Хөөе. Ингээд цус шидүүл наа чи шүү. Бид нар яг ребаундаараа илүү байна заяа. Бид нар сайн ажиллаж гин гэсэн үг. Ребаунд илүү байна. 10 ребаунд. Гэхдээ бид нар араа торгуул айгуу сайн юмэр байна. Торгуул бид нар 5 торгуул алдсан байна. Хийсэн бол 5 оноо дээр явж байгаа шүү. Торгуулаас хараа энэ 3 шидэж байгаа хүмүүс шидэлтүүдээ гоё. Унгана гэсэн итгэлтэй шидэлтэй. Цаг дуусахаас өмнө хурд нэг юм хий гэсэн байдлаар шидэх. Тэгэхээр ч унахгүй шүү дээ. Би энийг унгана гэдээ итгэлтэй шидэж заяа. Тэгвэл унгана шүү дээ. Ойлгож байна уу? Одоо нэг жоохон анхааралтай баймаар байна заяа. Ухаантай баймаар байна. Одоо дахиад яг тоглолт яаж игсэн яг тэр шиг эхлүүлмээр байна заяа. Бити тоглолтын төгсгөлөөр юмаа дүгнээд заяа. Тоглолтыгоо бүхэл бүтэн бүх юмаа л хар заяа. Бид нар бүх тоглолтод өнөөдөр муу байлаа шүү дээ. Хангалттай хожгоор үйжиж бид нар бүх тоглолтын туршид муу тоглолоо шүү дээ. 20 оноо хүртэл тасарлаа шүү бид нар. Тэгээ яг сүүл заяа орж ирээд нэг ухаан орсон юм шиг гин сэрэл очиргүй гүйсэн болохоос бид нар ингэж тоглох ёсгүй байхгүй плей-оффт ойлгож байна уу? Бид нар тим байж чадаагүй болохоор хожигдж байгаа шүү дээ. Тэрээс тоглолтын төгсгөлийн энийг гарч ирээд тэлмгийн шийдэх байсан эн чинь бол зүгээр л инээд байхгүй. Сэргэлэнгийн оноонууд тийм биз дээ. Миндэгийн 3 шийдэлт бид нар тэр тим ярихгүй зүгээр буруу юм руугаа фокуслаад байгаа байхгүй. Одоо бид нар яах ёстой гэвэл бүгд бэлтгэлээ сайн гээд дөрөвдөд хүчтэй орж ирээд хожлоо авах зөөр арга байхгүй. Бид нар хожихоор бүр хангалттай хожихоор байгаа байхгүй. Тэрэнд нэр үлдээд байгаа байхгүй бүр. Хангалттай хожихоор үжиж унжигаад ингээд алдаа гаргаад фаст брейк хамгаалахгүй. Самбартаа хашихгүй. Бид нар тийм байдлаас бол өөрөө доорн ордог шүү дээ. Бид нар өөрсдөөсөө л хожигдаад байна. Өөрсдөө хожигдож байна. Ер нь бол эсрэг багтаа биш. Яг өөрөө өөрсдөө хожигдаад байна. Зэрэг хожигдож чинь тулуудаа хожигдож байна. Тэрнээс одоо энэ сүүлийн 2-3 минутаар бити тоглолтыг дүгэн заяа. Бид нар ийм байдлаар орохгүй байх хэрэгтэй. Бид нар яг өсөнгөө бид нар ихний хагас том 3 алдаа авсан. Родонд 3 алдаа аваа суудсан багт бид нар 10 онооны завуудаа гарах байсан байхгүй тэндээс. Гэтэл бид нар яасан? Довтгооноо алдсан, айлын фаст брейк гүйлгсэн, сэргэлэн шидүүлсэн. Тэгээд айдлахад 41-41-тэй явж байгаа байхгүй юу? Бид нар тийм давуу талыг билээ авчлахгүй бол яаж илүү гарах юм бэ? За ямар ч байсан зүгээр яг одоо ингээд энэ тоглолтыг дараа ингээд бодоход бол бид нар бол энэ цуурлыг бол үнэхээр хангалттай эргүүлэхээр биш үү нэрээ. За юу? Өөрсөндөө итгэх за. Одоо 2-1-тэй дөнгөж. Одоо нэг хожоод 2-2 бүх юм 0-оос эхэлнэ шүү дээ. Плей-офф дөнгөж эхэлж чинь тийм биз дээ. Одоо ерөөс 1-0 гэсэн үг шүү дээ. 3 тоглолтоо цуурлын 1-0 болцсон байна гэсэн үг шүү дээ, тийм үү? Тэр тийм бол тиймэрхүү сэтгүүтэй бай заа юу одоо. Та нэг хожоод адил 2 боллоо шүү дээ одоо. Дөнгөж цуурл эхэлж гинөө заа юу? Тамирчин хүн ялагдал авахаар ялангуяа одоо
туршлага хараахан ханаагүй тамирчид гэсэн үг. Залуу тамирчид ялагдал авахаар тархинд нь төгшүүр үүснэ л дээ. Төгшүүр буюу айдас, эргэлзээ, санаа зовлт. Тэнгэр төгшүүр үүсчихээр юу болж байгаа вэ гэхээр тархинд нөгөө бусдыг буруутгах, бусд руу алдаагаа хийх, одоо коуч руу ч юм уу, багийнхан залуу тамирч ч юм уу, эсвэл туршлагатай тамирч. Ерөөсөө нааж болох, алдаа өгч болох хүн болгоноор л өгөх гээд идэв. Энэ бол ялагдлын сэтгэл зүй. Тэгэхээр энэ яг байдал бол IEC баг дээр маань байсан. Гэхдээ энийг бол зүгээр тархины үйл ажиллагаа юм байна. Бидний зам төлөв дээр илэрч гарч ирээд байгаа юм байна. Төгшүүр болоод байгаа зүйлсүүдийг бид нар дарчих юм бол асуудлыг шийдчих юм байна гэдэг гаргалгаа угаасаа байсан болохоор тэрийг залуучууд нь ойлгоод 1-2 тоглолтын дараа ихэд дороос сэргээд нэгнийгээ буруутгах биш, эсрэгээрээ дэмждэг, эвлэлт нэгддэг, нэг санаатай байдаг IEC яг бэлэн болж чадсан байна. Тэгэхээр ямар ч гэсэн боломж олцвол ашиглаа явсан байгаа. Тэгэхээр тамирчдайгаа ч гэсэн боломж олох мөчд нь хөгжихийг уриалаа явж байгаа л гэсэн. За, агшаа талбартай. Hey! 3 2 1